Өнөөдөр болохоор би бронхон чихрийн компани ингээд манай яг доор ингээд байрладаг байхгүй юу? Тэгээд бронхон компаниас Squid Game-ийн ийм дүрсийг авсан. Тэгээд гурвалжин байхгүй байна лээ. Тэгээд би одоо бөөрөнхийг нь авсан. Шүхэр байсан л даа. Гэхдээ арай хэцүү ч юм болов. Тийм ээ. Тэгээд аваагүй. Тэгээд одоо хэдүүлээ залж үзье. За. Энэ хаяг нь болохоор энэ дээр байгаа. Би уншаад өгье. Хаяг БЗ дүүргийн 29 дугаар хороо тамирчин гудамж 53 дугаар тот. Утас 77 12 92 22 70 70 12 92 22 шүү. За, тогтоогоод аваарай. Тэгээд энэ хамтарч байгаа ажилтнууд нь Орос найрлага нь болохоор ер нь л Оросын уншаад байх шаардлага байхгүй. Тийм. Онгойдоггүй хар дуракгүй. А за, онгойч болов. А энэ бас дотор жигчлүүртэй. Oh my God. Энэ жижиг юм бэ. Бүр зүгээр л алганы чинээ. За, тэр онгойл. Ямар том юм. Oh my God. Oh yes. Энэ тийм ч дур биш. За за, хэдүүлээ. Үгүй, энэ чинь бүр жигслүүр нь энэ чихрийг даахгүй юм биш шүү дээ. За за. Би одоо энийг хуглаад тэгсэн дууссныхаа дараа бичлэгээ үргэлжлүүлье. За, уучлаарай байна. Би бүр ингэж хатчихлаа. Яасан бэ? Скү. Тэгээд энэ бүр аймар зөөлөн харж. Зөөлөн. Тэгээд хазаад энийгээ ингээд хэлбэр. Оруулах юм. Я, идээд ингээд дуусгачихлаа. Тэгээд ягаа ингээд хадгалъя. Тийм ээ. Энэ бүр ингээд өөрөө төмөр. Одоо энэ уутанд нь хийгээд ийшээ хийгээд тэгээд хөргөгчинд хийлээ. Тэгээд өнөөдрийн бичлэг таалагдсан бол subscribe болон like дараад дэмжээрэй. Баяртай.